Өнөөдөр манай амьлагт нэг шинэ өхөн хэвчсэн. Чи намайг эндээс аваад явж чадах уу? Би ч гэсэн маргааш амт явлаа. Хамтдаа чамаа! Чамаа нэг их эртнээс тэмдэг юм шиг санагдав. Урд насандаа уулзчихсан хүмүүс тийм мэдрэмж төрдөг гэсэн шүү дээ. Цогмо энэ одоо хий юм бэ? Талгаатхаач яа гэдэг. Тим дуртай юм бол өөрөө ч талахгүй юу? Чи хоцорчлоо.